би уусан минь зохон сумын хоёр дуурагийн малчин отхом байр гэдэг юм байна. Тэгэл үүнд би манайх гурван хүүхдтэй эхнийг үүд ингээ таван ам болтой. Аинда 91 он сэргээс ирсэн. Сэргээс ирээд одоо энэ засаг төр хөвцөл тараад мал дагаж ирсэн. Одоо 17 намын мал дагаж байна. Тэгэл бог мал ингээ айл байдаг. Одоо тэр тэмээ голдуу малтай гол дагу тэмээгээ дагадаг. Тийм оо. Тэгээ манай зохон сум удаа тэмээгээр дийлинг тэмээний дийлинг нь одоо манай зохон сумд байдаг. Усаа мэд дотроосоо. За би нэг зуу дөгчинаа тэмээ. За тэмээ өсгөл олцгаа шаардаж дэн. Тэгтээ бол арай нэг бог молыг бол арай жоохон гайгу. Бас жил болгон төрдгөө. Үнжи төрдөг болохоос зэвтэр бууд гэж нэг хэлжихгүй. Байгалийн үрдэсээ тэгэл хаал бол хаа явж явна. Тиймэр мал. Одоо гол газар бол хурдаг малтад тэмэг олчихно. Тэгэл одоо энэ гаагуу дуу тэмэг бол хээгүүр бол духан байчихна. Одоо торомт үйлчлэл голдоо тамаар ярдтай. Манайх ингээ саадаг ном сургадаг хангалын. Тэгээд унлаг илгээн хэрэгэл нь зах зээл одоо тамааны ингийн хоормог гэж одоо дэлхийд алдартаа ундаа байна. Ааруул байна. Одоо атты эмчлэн хэрэгэлж байна. За ер нь одоо дээдлэн 300 гасан тамаатай хүн байна. Манай сумд. Одоо бүгд эхнүүдтэй ч одоо баг урундуус холгасан нэмэтэй хүн байж наач чашаа шилжээ явасан. Дараачин хүн одоо урундуур нэмэтэй хүн байна. Тэгээд ер нь ноотон тэгээд одоо хор учраас иргэсэн тэм тэмээт усуд л байгаа. Сүүлүүд манай сум одоо тэмээ их өсч юм. Ер нь тэмээн дээр ер нь анхаарал тавьж байгаа. Манайх одоо энэ жил хоёр ээлжийн нэг ээлжинд одоо 10 гарын гутгал тий. Тий. Нэг одоо өнцөг ээлжинд нэг 30-аад ин гутгал тий. Ийг жил одоо 30-аад ин гутгал бах. Тий, 40-аад ин гэдэг ээлжийн. Тамилын ноос одоо зах зээл явах төхөмжийн үнд хүчин. За одоо хэрний дунд жаруу. За нэг 2500-аас 3000 хооронд байна. За бид нэр энэ хошиалд өгдгий. Чэн жүч өгнө. Гэхдээ нэг одоо батан гэдэг юм бичиг.